Шөнө хугасалж орсон бороо өглөө наран зухихтай зэрэгцээд багхаа намжжээ. Гэвч уулсын оройд будан тогтож тэнгэрийн ингээр үүс бүргсэн хэвээр. Хадан хавцлын нөмрийг барьж босгосон хэдэн цагаан майхан уян ихэн хөгжиг салхин аясаар дэрвэнэ. Тэдгээрийн гол хэрд байх том ногоон давуу майхны үүдэнд багхаан ил гал түлсэн байх бөгөөд түүний дэргэд цагаан офицер Кузьмич уулын дээрэмчин Вася хоёул суухажээ. Вася галдан мөчөр нэмэх зуртан тэнгэр өөдөө хараад бас энэ бороо өнөөдөр намдахгүй гэд үл ялэг толгой сэгсэрлээ. Харин Кузьмич аймуутай мушигаад Вася өнөө хүн чинь ирэх болоогүй юу гэж ширүүнээр асуув. Яг үүнтэй зэрэгцээд хадны өндрөөс толгойлогчоо Чингис ирж байна гэх хэн нэгний дуу хатхан тэрэ. Вася толгой өргөж тэртээ хадны оройд зогсох өөрийн харуул руугаан харснаа Кузьмичуд эргэж багтайхан инээгээд та дуулав хэмээн шивэнлээ. Кузьмич инээмсэглээд толгой дөхөн. Харин Вася харуул өөдөө харж Чингисийг саатуул чалгаах хэрэггүй шууд нааш нь оруулаарай гэж чангаар хашгирлаа. Үүнээс хойш хэдхэн хором өнгөрчээ. Холимог цусны өндөр хар морь унсан Орос цэргийн борооны цувтаа ир зугуухан алхуулсаар дээрэмчтийн хүрээ өөд орж ирэв. Дарж өмссөн цувны юуданд ороос түүний царай үл харагдана. Гагцхүү эрүүнд нь ургасан их хар сахлал тодхон үзэгдэх. Чингис хэмээх тэр морьтон нэгэн хэмээг алдалгүй явсаар Вася Кузьмич нарын өмнө ирж мориноосоо буулаа. Ингэхтэн дээрэмчин Вася дуу алдаж гар дэлгсээр босч угтахажээ. Тэд мэндийг мэдлсэний хойно галын дэргэд сууцгаав. Кузьмич харин тэрхүү ирийг ажигласаар чимээгүй суун. Энэ зуурт Вася Кузьмичуд хараад "За Кузьмич минь танилц. Тагны уулсаас эхлээд хянганы уулсыг хүртэл яваагүй хүрээгүй газар гэж байхгүй хүнд" гэд шавилхан биетэй сахал тэр өдөө толгоогоороо зангав. Борооны цувтаа ир юудэнгэн ард тийш нь болгов. Одоо түүний царай хэлхэн болжээ. Хурцгаар нүд нь очдох мэт гэрэлтсэн тэр ир Кузьмич руу их л нуцтай ширтэж байхаажээ. Кузьмич өөрийн ирэхгүй харц буулгаж тавгүйдэг болоод худал инээмсэглэн. Тэгснэн "За сайн ир минь. Чиний талаар дуулсан. Надад яг чам шиг л хүн хэрэгтэй байна. Би бол эзэн хааны айрмын хурандаа Кузьмич" хэмээн хоолойны өнгөөн багхан өргөж ихэмсгээр өгвөлөв. Харин өнөөхөр дуугарсангүй чимээгүй жумалцахаж. Тэгт нь Кузьмич багхан игдүүцэх мэт болоод "Нэрийг чинь Чингис гэв. Ямар учиртай нэр юм бол доо" гэж хөгжүүрхэв. Чингис хэмээхээр сая нэг инээмсэглэхийг болоод ам нээлээ. Тэрээр цагаан офицерыг цоргих мэт ширтсэн хэвээр Чингис хэмээх алдрыг дуулаагүй хүн байх гэж юу? Дэлхийг тэр чигтэн чичрэж явсан хааны минь нэр. Өвгөд минь үр хойчоо мартуузаа хэмэж надад энэ нэрийг хайрлсан хэрэг. Миний нэр Чингис оол хэмээн омог бардам өчгөн тэрэ. Тэгтэн цагаан офицер Кузьмич бүлэх залгих мэт болж эсэг түгтчээд тэрүүхэндээ худлаа инээмсэглэх аядав.